Чи очиод тэгвэл хутга, ширээ, сандал юу авъя гэж бодож байна? Аа, найз залуу авъя гэж бодож байна. Энэ л болохоор 800 гэж байна. Амар ингээ сугаар нь шууд агаар ороод. Чамд гэхдээ шилнүүцтэй гоё зөгч байна уу? Тийм ээ. За, эхэл. Байцгаана уу. Өнөөдөр бид нар гэрээсээ 40 минутын зайтай Cambridge Heath гэдэг газар очиж Second Life Market гэдэг нэлээд алдартай thrift ийм collection market руу явах гэж байна. Тэнд зөвхөн хувцас биш, furniture гэх зөндөө юмнууд байгаа. Тэгээ тэрийг гоё үзэх гэж байна. Жилд нэг л удаа л юм лээ гэж би бол бодож байна. Өнгөрсөн жилийнхийг харсан чинь аймар гоё гоё юмнууд байсан. Тэгээд очиж үзэх гээд бид хэд явж байна. Чи очиод тэгвэл хутга, ширээ, сандал юу авъя гэж бодож байна? Аа, найз залуу авъя гэж бодож байна. За. Ашигласан найз залуу тэнд байж байгаа юм байна. Оо, би тэрийг дандаа байж байгаа гэж бодсон чинь тэр жилдээ нэг яадаг юм уу те? Тэр гэхдээ нэлээд том юм шиг байлээ. Өнгөрсөн жилийнхийг л би олж харж чадсан. Тэгээд нэлээд ticket микет нь нэлээд дажгүй үнэтэй болохоор нь бас Яриач. Бас юу гэж бодохгүй юу? Аа, бас жахаал гэхдээ ер нь одоо хэдүүлэг нь очихдоо тэр бол нэлээд алдартай. Бүр ингээд market гэж байгаа юм чинь. За. Очоод тэгээд гоё юу байдгийг үзье да. Анх удаа л очиж үзэх чинь те. Би тэр хуланг дагаад гинэ. Ануг дагаж очиж сонирхох гэж байгаа. Тэгээ ер нь авъя гэсэн бол одоогоор нэг тоочны алга. Тэгээ очиод гоё юм байвал авъя да тий. Тий. Энэ нь батхан дээр нас юм хуулрах гэж. Thrift market-ууд ер нь аймар гоё байдаг шүү, хүмүүсээ очиж үзээрэй. Тийм thrift market-ууд ер нь хагас бүтэн сайнд ер нь энэ тэнд гээд өөр өөр газруудын юм зөндөө болж байдаг болохоор Лондонд байгаа найзууд нь явж үзээрэй, их гоё шүү. Хамгийн гол нь жаахан эртхэн очихгүй бол 4 3 4 гээд очих юм бол хамгийн өмнө шигшигтэй дууссан байдаг шүү. Чи тэгээ хуучин хувцас авах гэж байгаа юм уу? Тийм. Чи чинь энерги шингээдэггүй яатсан хүний. Тэгээ миний энерги өөрөө сайн юм чинь хамаагүй шүү. Тий. Манай монголчууд хуучин хувцас өмсөхгүй хуучин хувцас шатаадаг биз дээ. Тэгэхээр чи энд гадныхан чинь ингээ өмсөхгүй хувцснуудаа хүмүүс зараад байж гин. Гэтэ яг нөө нэг байгаль дэлхийд ер нь бол сайн болохоор гэтэ надад бол хамаагүй хямдхан гоё хувцас олж байгаа юм чинь. Тэгээ ер нь ингээ хувцас үйлдвэрлэх гэж маш их цэврээс зарцуулдаг. Тийм, цэвэр ус юм зарцуулж байгаа. Тэгээ болж өгвөл sustainable юм хэрэглэж байх гэж боддог боллоо. Одоогоор тэгсэн юм бол алга гэхдээ аваагүй л энэ бодож байна. Тийм. За. За, дараагийн бичлэгээр уулзацгаая. Үгүй жоохон за тийм. Түн түн. Тэгээд юундаа ирчлээ. Комиссто. Аха. Комисс. Ирцээ одоо нэг найзаа хүлээж ийн. Манай найз 11 оочтой болов гэж бодсон. Өмнөх бичлэгүүд үзсэн чинь аймар оочтой байсан байхгүй юу. Тэгсэн чинь ерөөсөө оочиргүй байна. Гэтэ угаасаа 12-оос шүү дээ. Тэгээ ticket мөн угаасаа 12-оос одоо 11:30 болж байна. Энэ газар хэдүүлээ баруун эргээл зүүн эргээл булан тойрол тэгсэн чинь station ээс буугаал нэг охинтой. Тэнд байгаа охинтой. Зогийг харуулчих цаашаа харж байна. Бичлэгийг харуулчих. Тэр охин бидний урд хойно урд хойноор л буруу эргээл зүүн эргээл буруу эргээл энэ охин яг л тэр газар руу очих юм дээ гэсэн чинь яг л тэр газар руу очиж. Тэгээ нөгөө нэг комиссийн дэлгүүр нь энэ хоёр давхарт нь байд юм байна. Тийм, эндээс шатаар тийш гараад орох юм байна. Тийм, бид одоо 12-оос онгоохот нь 11:30-д ирж очрол зогсож байгаад оръё гэд бодоо тэгээ арай жоох эртээ ирчээ байж байна. Тэгээд одоо болохоор яг нөө 11-ээс нөө VIP нь орж байгаа байхгүй юу? Эхэлж орж ижил эхэлж хамгийн гоё юмнууд авна штэ. Чи ямар size mize нэг юмнууд л байгаа юм чинь. Тэгээд 11-ээс VIP нь бид нар болохоор энгийн нь 12-оос. Тэгээ орой болохоор үнэгүй болчдөг гинэ тий 5-аас хойш. 4 5-аас хойш үнэгүй. Угаасаа юм үлдэхгүй юм шүү тий. Тэр нь айгүй загварлаг хүмүүс ирдэг юм биш тий. Загварлаг хүмүүс л ирж юм байна тий. Тэгж чинь. Бас манай нэг ирж байгаа найз биднээсээ загварлаг амар загварлаг. Тийм. Ямар гоё биетэй охин бэ? Вау. Тийм бэ. За. Ямар гоё биетэй юм бэ? Дотроо ороо бичээ дөө. Тэгээ тэгээ. Энэ хоёр ч гэсэн мөн. Яг Орж байгаа юм шиг орд юм байна. Тамга даруулж орд юм. Тамга даруулж орд юм байна. Тэгээд амар хөөрхөн юмнууд юу зарим юмнууд нь шинэ байна. Биш наа чи бүгдэн дээр нь зүгээр ингээд Тийм үү? Шинэ юм шиг байна. Наа. Амар цэвэрхэн юм байна. Тэгээд яг юу үзэхээ мэдэхгүй л байна. Тэгээд хараад сонирхчлээ. Энэ цам зуул их аятайхан юм а. Хонгороос орж ирсэн юунууд. Чиг шиг. тий. Иймэрхүү байд юм байна. Одоо тэгээд ухаж үзье да. Хүмүүс аймар busy юм хайгаал явж байсан чинь ингээл хувцас хунар яасан маасан хэдийн юм хэдийн энд энэ тэр гэлсэн. Манай дөрвөл кофегаа аваад идэх юм бариал юмараа дайраал явж. Энэ аймар cool байна. Нэг тийм vibe нь аймар лаг юу гэж хэлэх юм бэ? Аймар DJ мижигээ булан тавьчихсан. Тэгэл энэ жижигхэн хувцснууд нь бас нэлээд үнэтэй юм байна. Тэгээ 100 паундаас нь ер нь доошоо орохоор юмнууд ер нь арай багатай. Ер нь жоохон үнэтэй брендийн л хувцснууд байх шиг байна. За та хэзээ хувцас мөн юм сонирхох юм? Одоо чи миний хажууд ингэ миний кофег бариад явж байгаа гэж. За тэгье да. Баярлалаа. Ямар байна? Таалагдчихаж байна уу? Хөөрхөн л өнгө. Энэ хэд хийж байгаа? Энэ үү? Аха. 456. 456. Надад болохоор энэ таалагдчихаж байгаа. 800 гэнэ. Хэсэг хүний юм дээр гიშгцэн. Энэ болохоор 800 гэж байна. Энэ гоё юм шүү. Яна чамайг бичлэгэнд оруулсан. Яна. Наа чи хэд гэж байгаа? 62 гэнэ. Өө бүр гайгүй үнэтэй ба. Яг ингээд хөлөө ингээд харин энэ юу мөн хөөрхөн тийм. Аймар л загварлаг л цүнхнүүд байна. Боллоо. За. Чиг. Даанч гоё цээж гоё бие алга даа тий. Би байвал алах юм шүү. Ангуучин биетэй байсан бол гоё харагдахгүй юу тий. Тийм даанч ангуучин бие байхгүй. Хичээж л явна даа. Хүзээ бид хоёр. Үнэхээр хичээж байгаа тий. Энэ подволкыг авснасаа шууд ер нь 5 6 жил хаяцаа. Ямар байна? Сэтгэл ямар байна? юм байна уу? Арай л үнэтэй байна уу? Миний арай л үнэтэй болохоор миний санхүү арай хүрэхгүй байна. Ер нь явж явж шил зогч байна дөө. За би тэрээр надад нүдний шилнүүд хэрхэн зогтдог вэ гэдгийг би батлая. За. Йоо, наа чи нүн hot sexy гэж мэгээл байна. Наа чи үнэ гэж байгаа. Мөн харагдахгүй шүү. Үнэгүй юм болов уу? За энэ Харин. За. Яна хүн орж ирлээ. Зогч гинөө. Э мэдэхгүй. Үгүй. Наа чи арай биш байна. Би арай биш нэ. За. Түрүүний шил энэ 300 гинэ. Шинэ гинэ. 300 паунд. Чамд гэхдээ шилнүүдтэй гоё зөгч гэнэ үү? Тийм ээ. За нэг энэ пиджак яасан гинэ? Айгуу амар ингээ сугаар нь шууд агаар ороод хөлөрсөн чи ингээд хамаагүй. Амар юм байна те. Амьсгалах нь байна шүү дээ. Тий. Хэд гэж байна? Энэ үү? 330 гинэ. Ер нь тэгээ нэг 200-аас доош юм байна уу? Тий. Байхгүй л байх шиг байна. Энэ гутал надад аймар таалагдсан байхгүй юу? Тэгээ би эсээ өмсч үзсэн тэгсэн чи аймар гоё харагдаад. Даан чивэртэй гэсэн. Тэгсэн чи яг миний би 37 өмсдөг байхгүй. Тэгээ энэ 36.5 гинэ. Тэгээ яг тэр 0.5 нь яг дутаад байна. Яг ингээ энүүгээрээ жоохон бариад тэгэхээр чинь хэцүү шүү. Бусдаараа л энэ үнэхээр Тэрээс аймар загвар магвар юм мөн дээр джинсэн дээр өмсөөд яасан чи аймар хөөрхөн тэгээд 240 гэж байсан. Тэгээд авчи авчи гээд өмсч үзсэн чинь даанч барьцсан. Miu Miu-гийнх юм байна. Ёстой гоё юм байна. Тийм аймар загварлаг Би энэ байлаа. өмсчээс өмнө бас Аймар гамтай өмсч тий. Гамтай өмсчээ. За би энэ хулан гоё цүнх харуулах гэж байна. Энэ цүнхийг өөр нь юу н янз янзын тэгэл LV юу хэдийн тэгэл аймар лаг лаг брендүүдийн цүнх харж л байсан л даа. Гэхдээ ийм загвартай цүнх би хэзээ ч харж байгаагүй. Та нарыг үнэхээр шоконд оруулна. Нэ харь гаригийн цүнх. Нисдэг таваг. Аймар уу? Вау. Яа. Хэзээ ч харж байгаагүй цүнх. Ажи надад зохих нь уу? Тэгээ жижгүү томоо момоо гэж байхаар энийг авчих байсан юм шүү дээ. Тэ. Энэ үү гэж яхаар. Тэ энийг авч байхаар энийг авчих байсан юм шүү. Энэ одоо тэгээд айгүй олон карматай юм аа. Тий. Карма болгоныг ингээд онгойлгоод юмаа ингээд юмаа ингээд. Бүгдэн дээр нэг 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 юм хийгээл явчих нь шүү Тийм дээ. байна. Дотор нь бүр бөмбөг хийсэн ч багтахаар юм байна. Энэ тэгээ хэдийн 225 гинэ дизелийн цүнх юм. Энэ яг дизель биш угаасаа. Харин тий. Дизель нь л ийм юм хийн дээ. Саяны гутлыг гүйцэхгүй байна. Би саяны гутланд юу яачлаа. Харин тийм ээ. Сэтгэл сүнс орогдчихлоо. Чи ер нь хүн амьтан аймар шахах юм биш үү? Үгүй яг л би өөрөө Өөрөө мөнгөний төлөх гэж байгаа юм шиг ав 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 Бүр гээд. ингээд наадхаа ав, наадхаа ав гэж Авчаа. Яг төгс байгаас би энийг орж байгаа тасахгүй юу. Тэгээд ёо ямар гоё гут бэ гэх асууж 37 ярьмаар. Энэ угаасаа аймар гоё юу ч авчих тийм ээ. Жими чинь шүү дээ. Жими. За за гоё шүү дээ. За за. Чи нөгөөх нь Нөгөөх нь нөгөөх энэ. нь юм бас гоё гутал. Нөгөөх нь Prada-гийн. Яа. Яа. Хоёуланг нь авал хямдруулна гэсэн. Сайн яри одоо нөгөө нэг 90-ээс сурсан зангаа. Хэд. Хоёуланг нь авбал хэдээр өгөх ингээд тэгсэн чинь арай 180-ын 160-аар мараар гээд нэг 20 30 паунд. Аль нь 180 гэж байгаа? Энэ 190-ээс Үгүй энийг тэгвэл аваач нэрнгээсээ. Тийм. Энэ болохоор 250. Хэлээд байгаа юм бэ гэдэг. Энэ үнийг хэлж болж гэнэ үү? Болно шүү дээ. Болох юм уу? Болохгүй юм уу? Биш хүн авч байгаа хүн нь хоёулаа хэдүүлээ яах вэ? Авч байгаа хүн хэдээр авч байгаагийг нь хэлүүлж мөнгөний төлж байгаа хүн. Томдоод байгаа юм шүү. Хамран дээр нь. Чамд ийм шил байдаг биз дээ? Байхгүй маа. Тэгвэл өөр өөр crush тайгаа амьдарч гэсэн. Одоо юу вэ? Миний нүдний тос. Нарны тос түрхэхгүй гоё юм шүү. Харин тийм. Баярлалаа, баярлалаа, баярлалаа. Sex and the City дээр яг Carrie яг энэ гутлаа гэдэг party н дээр төрсөн өдрийн үдшилтэнд очоод гутлан дээр нь ерөөсөө миний ярьсаар байхгүй нөө хөөрхөн юм хараал авангууд 37 36 жижигхэн охидуудыг нэрээ. За. So happy. Би бүр бас өмнөөс нь их баяртай байгаа. Би тэгэд гурван талаас нь ав авчгаа гэж шахаж байгаа л. Би ярьсаар байсан бол би өөр тайрчаад авах байсан. Ану нөгөө нэг энэ хоёр охиноос арай жоохон том өмсдөг. Европчуудын эрэлтний юутай size тай. Эрэлттэй size. Тэгээд Юм идэхгүй. Юм гэж илаа. Энд нэг Dusty Knuckle гэдэг нэг юу байгаа байхгүй юу? Bakery. За. Тэгээд энэ байдаг. Гараал хэдүүлээ bakery явъя гэж явж байсан. Хүүе энд нэг юм биш тийш орцгооё гээд энэ болохоор яг манай Ирээний захын. Аа. Дахиад нэг үс оръё. Тийм. Хөөх энэ бүр ингээд бүр Зөө тийм байна. Зүгээр бол бар савхин юмнууд бахан их гоё байна. Сайн хайвал гоё л Монголоос манай савхи номоо ирсэн. Монгол ч олон номоотой. Савхины номоо гэ. Арьс ширний бизнестэй. Энэ минут юу вэ? Бүр нөгөө нэг 1900 дархан нэхийн нөгөө нэг джинс зогсдог байсан гээд нэг ээж аав яриад байсан шүү дээ. Тэр шиг ингээд савхин зогсохоор савхи биш. Бараг тийм ээ тий. Энэ нөгөө Matrix-ны савхи мөн үү? За одоо бараг л. Том том thrift shop-ны газрууд ихэнхдээ хилээр зардаг байхгүй юу? Нэг хил нь 15 паунд ч юм уу 10 паунд гэж байдаг. Тэгсэн чинь энэ all leathers 50 pound гэнэ. Гайгүй л юм байна. 50 паунд ч юм бас. Тэ? Тийм учраас хэдүүлээ Хилээр зардаг ч байна. магадгүй. Ингээ килограмм нь 15 гинэ. Цаг хугацаагаар аялцсан юм шиг санагдаад тах юм. Өнгөрсөнд очсон. Юу лээ? Өнгөрсөнд очсон юм шиг санагдаад тах юм. Эхнийхээс арай мяарад явж байна те. Тийм. Оо бүр ингээд аваалцсан шүү дээ. Одоо энэ чинь өстө чи хөдөлмөрч хүмүүс л гоё болж авчлаа. Яа эндээс бүр яаж юм болж авах вэ те? Энэ охин цэцгэнд дуртай. Цэцэг авъя гинэ. Аа, Лондон хагас сайнд ингээд ер нь нар гарахаар хүмүүс аймар их гадаа гараад ирдэг. Одоо гоё хавар 100 болж байгаа. Тэгээ дээрэс нь энэ ингээд гудамжнуудаа ингээд хараад local хүмүүс аймар дэмжиж ер нь түрээс төлөхгүй амьдраад явцдаг. Тэ. Аа? Нөгөө нэг гудамжнуудын юмнуудаар Аа market аягүй их нээдэг. Мэргэжлийн янзынхаа аягүй багатай байгаа. Is it tasty? Very good. Ингээд хоол моол ном юм уу? Энэ нөгөө нэг өгж байгаа sample уудыг амсаад явчвал тэгээ цадчих юм шүү. Тэгэл ингээл тэнд хойно өгөөд байна нэг хүн. Бас амсаад үзэхгүй гэл. Тийм шиг байна. I could barely survive the first one, and I feel like the Нэрийг өөрчилчих наа чин зараад гээд яг тэгж जैन те. Өндгөн дээр махаа эргүүлчихдэг. Энэ хоолны Тэр зараадыг буруу бичсэн байх юм. Scotch egg гэж бичсэн байх юм. Улам зараад зараад гэж штэ. Номин уу ирсэн чи би жоохон сандраад байгаа. Чиндээ бие бариад байгаа. Хүмүүс а юу байсан бэ? Аймар алдаа. Food market байсан шүү дээ. Харин чиний хамгийн дуртай юм байгаа сте. Манай ану хоол авч өгдөг хүнтэй сууна гэсэн. Тий, нэг сонин хүнтэй суучих үү те. And Өнөөдөр дэлгүүр хэсдэг өдөр. Тий. Гоё гоё юмнууд байна. Номин түрүүнийхээ юмыг харуул та аймар гоё гэсэн. Энийг өмсөөд яхан 100 явж байгаа юм гинэ. Тийм байна. Тийм байна. Энэ тренд болоод байгаа юм гэнэ. Тэгээд энийг өмсөж үзэж байгаа. Энэ ямар байна? Энийг авал авъя гэж бодоод байна. Манай найз энэ Мока олно гэнэ. Мока олно гэнэ. Аа. Чи ийм төмөр өмнөөс харшлахгүй үсттэй. Энэ Ariel-ийн хоолойг нь авдаг зүйлт мөн байна. Тэр бас аймар гоё юм байлээ. Юу Энэ охин хоол хараад нүдэн сэргээд баярлаад. Wrap wrap тэр бас аймар гоё юм. Би чи юу? Махгүй шүү. Энэ аймар Зүгээр юм уу? хөөрхөн харагдах юм. Wrap. Тэгээ нэг чураас иддэг кино үзээд тэгээ чуурасанд орсон. Thank you. Тара. Тара. Manila Custom. Яг ившээж ирсэн гарсан гарсан. За. За тулгаарай. Тара. Чи cheese. Мм. Гадаа их Хүмүүс ингээд нар гараад аймар нар шараад нар шараад бүгд ингээд хөөрцгөөсөн байна. гараад ирсэн. Их 7 хоногт бүр 20 21 өдөр байх юм байлээ. Их 7 хоног хөөрхөн ойрхон би бас явчихсан. Яваач гоё шүү дээ. Brighton явчаад ирдэг юм уу? Яа тийм. Итгэхэд ийм хөөрхөн газар олоод ирлээ. Тий. Эндээс жоохон маа аваад тэгээ ингээд ийм гоё цаашаа ингээд суух юм байна. За Ану поз үзүүлээ хулан зураг дараад номин яаж яах юм? Ямар поз авч яах юм зааж өгч. За bye guys. Тэгэхээр Аймар эстетик зурагнуудтай байна. Хөө гоё юм хүйтэн. Тэгээ чиний нөгөө нэг гүл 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 гэдэг. Cheers. Аймар хөөрхөн. Жоохон оройтч яриа сандалгүй тэгээд хэдүүл хаан суух вэ гэж хэлсэн чинь манай нэг аймар үлэн нүдтэй найз. <laughs> Олоод. Ашгүй аймар хөөрхөн газар суучлаа. Ялаа орсон байсан. Яг ялаагаа Ялаагаа гаргаас ухаж өгч байсан чинь. Өмнө үү? Би тэдийг энэ хавьд нэг газар дагуулж оръё гээл буланд ойроод тэр булангаад эргээл тэгэл ингээ унгуудаа ингэ гаражны хажууд л арын хаалга маалга. Тэгээ ийшээ гэснээр энд нэг bakery байгаа гинэ. Ингээ аймар нэг мухард оруулж байгаа л эвгүй газар руу дагуулж орох гээд байна даа. Дагаад явж байхаас Тэгээ за тэгээ дотор нь ямар bakery байх нь вэ? Харуулъя. Аа, ийшээ ингэ байна. Аа за зүгээр юм байна. Oh, it's a Sunday. 3:30-аас хаадаг. 3:30 болчих юм уу? Yep. Oh, it's already. Энэ охин түрүү ирэхдээ цаг тийм байна. За ашгүй ашгүй явж юм мэдээ. Өө, зориод ирсэн ээ. За. Нэвтрүүлэг шүү. За, болоо одоо нэвтрүүлэг шүүнэ гинэ. Хэн илүү гоё хувцас сонгосон. Хэн илүү гоё хувцас сонгосон бэ гэдгийг хэлэх юм гинэ. Энэ талд Ану байгаа, нөгөө талд нь Номин байгаа. Тэгээ Улаан ингээд үүдэнд нь суугаад. За одоо Номин өмдөө үзүүлэх гэж байна. Нөгөө өмд нь арай гоё байна. I haven't seen anything like this. I think that I'm bird, but I haven't bought anything like that. Нөгөө нь гоё юм. What the fuck? Хуучин тавилгын дэлгүүр бас орж байна. Энэ хэсэг ер нь айгүй их тийм thrift shop-нууд ихтэй их газар юм байна. Юу юм байна? Antique furniture shop гэсэн чинь орсон чинь дотор бидний нөгөө жоохон байхдаа гэрт байдаг байсан юмнууд бараг байх гэдэг шүү дээ. Тэгэхээр бид нар юу гэсэн үг вэ? Бид нар антик болсон байна. Одоо энэний чинь энэ дээр нэг юм хоёр төмөр байгаад байгаа байхгүй юу? Яг нэг юм хоёр. Энэ цуглуулагч яаж ажиллуулах юм мэдэхгүй. Сурах байлгүй дээ. Иймэрдүү бор оёлын машин манайд байдаг ус. Эмээ юм оёол. Хөлөөрөө ингээл гიშгээл. Ингээд юу байдаг вэ? Тийм. Эмээгийн юм дээр ингээ гоё тоглодог байсан тий. Жолооч би жолооч гэж амар тоглох. Машин барьж байгаа юм шиг. Тий. Манай гэрт нэг иймэрдүү цаг чөлөө ч билүү. Ер нь айлууд ийм Айл болгонд нэг иймэрхүү цагтаас байдаг байсан да тий. Тий. Энэ юм хөдөлдөг. Зарим айлууд байхгүй дүн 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 гэж хонх мох дуугардаг байсан. Өвөө эмээгийнх нэг юмтай байсан. Харин бид пиццагаа хүлээж байна. Бид жаахан ядарсан байна. Зарим нэг нь өлсөөд уур нь өрөөд юм ярихгүй гээл. Бид нар сайхан тэнэлээ өө. Одоо хэдүүлээ пиццагаа идэж аваад гэртээ харьж амарцгаа. За, бидний пицца ирсэн. Гэлц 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 гэлц. Гэлц гэлц. Өлсөөд байна. Өлссөн өглөөнөөс хойш юм байна. За, бид нар ингээ хооллочоо, тэгээ харих байхаа. Баярлалаа, баяртай. Өнөөдөр тэгээд дэлгүүр хэсээд юм аваад явлаа. Тэгээд сайхан байлаа. Хагас бүтэн өдөр гоё өнгөрлөө. Баяртай. За.